Эрдэнэт үйлдвэрийн худалдан авалт хангамжийн үйл ажиллагаа. Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газрын худалдан авалт хангамжийн хэлтэс нь үйлдвэрлэлийн тасралтгүй хэвийн үйл ажиллагааг хангахад шаардлагатай тоног төхөөрөмж, сэлбэг хэрэгсэл, технологийн болон туслах материалуудыг цех хэсгүүдийн захиалгыг үндэслэн цаг тухайд нь нийлүүлэх үүрэг хүлээн ажилладаг. Манай үйлдвэртээ Оросын холбооны улсын Уралмаш инженерийн, Механобр полимер, Новокузнецкийн металлургийн комбинат, Электросила, Русэлпром, Рудгормаш, Красноярский завод, Горновомашстрой, Ривз, Урал редуктор, Янгалиевский комбинат, Бүгд Найрамдах Хятад ард улсын Jiangxi Naipu, Gemco Group, Америкийн нэгдсэн улсын FL Smith Krebs, Cytec Emberg, Dwyer Incorporated, Финляндийн Outotec, Австралийн Orica Corporation, Германы Rema Tip Top, Чехийн Alfagon, Беларусын Global Market Trade болон үндэсний томоохон үйлдвэрлэгчид болох Дарханы түймэрлэгийн үйлдвэр, Хөтлийн цемент шохой хувьцаат компани, Шарын гол хувьцаат компани, Monnis International компани, Mera компани зэрэг үйлдвэр аж ахуйн нэгжүүд уул уурхайн болон баяжуулалтын тусгай зориулалтын тоног төхөөрөмж, технологийн бараа материалыг ханган нийлүүлж олон жилийн турш хамтран ажиллаж байна. Эрдэнэт үйлдвэр нь төрийн өмчит үйлдвэрийн газрын статусаар ажиллаж эхэлснээс хойш худалдан авах ажиллагааг төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуулийн дагуу зохион байгуулан явуулж байна. Эрдэнэт үйлдвэр нь төрийн өмчит үйлдвэрийн газрын статусаар ажиллаж эхэлснээс хойш худалдан авах ажиллагааг төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуулийн дагуу зохион байгуулан явуулж байна. Худалдан авах ажиллагааны төлөвлөгөөг төрийн өмчийн бодлого зохицуулалтын газраар батлуулж, батлагдсан төлөвлөгөөг төрийн худалдан авах ажиллагааны www.tender.gov.mn вэб сайтад байршуулан ил тод өрсөлдөх тэгш боломжтой, үр ашигтай, хэмнэлттэй, хариуцлагатай байх зарчмыг мөрдөн ажиллаж байна. Импортыг орлох бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжих бодлогын хүрээнд гадаадаас нийлүүлэгддэг бараа бүтээгдэхүүний тоог бууруулж, үйлдвэрлэлийн хэрэгцээт бараа материалыг эх орондоо үйлдвэрлэж нийлүүлэх санал санаачилгыг дэмжин дотоодын үйлдвэрлэгчидтэй хамтран ажиллаж байна. Гам бүүрэмсэг болон түүний бэлтэц, тэсэлгээний материал, технологийн шохой, түүхий эрзэн, нүүрс, баяжмалын ут, ажлын хувцас, ажлын гутал, лед гэрэл, принтерийн хор зэрэг олон нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг худалдан авч дотоодын аж ахуйн нэгжүүдийг дэмжин хамтран ажилладаг. Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газар болон Орхон аймгийн хооронд байгуулсан хамтын ажиллагааны хэлэлцээрийн хүрээнд орон нутгийн ханган нийлүүлэгчид, жижиг дунд бизнес эрхлэгч, үйлдвэрлэгчдийг дэмжин ажиллах, хөгжүүлэх бодлого баримталж байна. Цаашид импорт орлох бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжих бодлогын хүрээнд гадаадаас нийлүүлэгддэг бараа бүтээгдэхүүний тоог бууруулах, үйлдвэрлэлийн хэрэгцээт бараа материалыг эх орондоо үйлдвэрлэж нийлүүлэх санал санаачилгыг дэмжих, дотоодын үйлдвэрлэгчидтэй хамтран ажиллах, импорт орлох бүтээгдэхүүнийг худалдан авахын зэрэгцээ мэргэжлийн зөвлөмж, арга зүйн туслалцаа үзүүлэх, бүтээгдэхүүний чанарыг дээшлүүлэх чиглэлээр хамтран ажиллахад бэлэн байна.